Сеймур Херш не из тех известных журналистов, чья известность... Америкийн нэгэн улсын алдарт сэтгүүлч Сеймур Херш улсын хавдарлагуудыг худалж гэжээ. Барак Обама Бин Ладенийн үхлийн талаар худлаа хэлсэн үү? Афганистаны зартаа алын хядагч Осама Бин Ладенийн үхлийн талаар Америк нэгдсэн улсын төрийн тэргүүн худлаа мэдээлэл цацсан гэж нэгэн алдарт сэтгүүлч нийтлжээ. За сэтгүүлч Сеймур Херш хэлэхдээ талибын лидерийн үхлийн тухай үннийг говьулсан нь Барак Обамагийн хувьд хоёр дахь сонгуульд ялах арга байсан гин түүний батлаж байгаагаар бол Пакистаны засгийн газар бүтэн жилийн турш Бин Ладенийг амиа алдсан байсныг нууцлаж байсан гэжээ. Пакистаны тагнуулын офицер Бин Ладенийн амиг нэсэн этгээдэд 25 сая ам доллар амлсныг сонсоод урвсан нь одоо хэр нуустагдмал хэвэр байгааг тэрээр нийтлэлдээ өгүүлсэн байна. Яг үнэндээ захиргааны дайсан байсан олон хаяг бичиг баримт хуурамч байсан гэж Бин Ладенийн тухай үннийг дэлгэсэн гэх сэтгүүлч өчжээ. Хершин өнгөрсөн амралтын өдөр нийтлэл цацагдсан тэрхүү нийтлэлд нэрээ нуцлсан их сурвалжаас иш татсан мэдээлэл дурдахтаа Бин Ладенийг устгах үед ямар ч зэвсэг тэмцэл өрнөөгүй. Бин Ладенийг буудуулж өгсөн гэж газар танихгүй хүмүүсийн цогцсол байсан Афганистаны эрх баригчид Бин Ладенийг аль дээр далаад оршуулчихсан гэсэн байна. За хэр шууг нийтлэлд цагаан ордон маш бүдүүлгэр худлаа ирсэн бөгөөд Бин Ладенийг устгасан гол хүмүүст нь Пакистаны цэргүүд байсан гэж мэдэгдсэн байна. Вашингтонд өөрсдөө Бин Ладенийг илрүүлж устгасан боловч цэргийн өндөр цолтой офицерууд хизээч Осамаг өөрийн гараар хөнөөгөөгүй тухай үннийг ярьж байгаагүй гэжээ. Это логично, но с другой стороны. Лавров и Керри заявили о необходимости. Америкийн нэгэн улсын төрийн нарийн бичгийн дарга Джон Керри Сочид Путинтэй уулзжээ. Америкийн нэгэн улсын төрийн нарийн бичгийн дарга Джон Керри Орос холбооны улсад айлчлаж ерөнхийлөгч Владимир Путинтэй элен далангүй яриа өрнүүлсэн байна. Энэ нь Украиний хямралаас хойш Джон Керригийн Орос холбооны улсад хийсэн анхны ажилт гэдгээр анхаарал татаж байна. За Орос холбооны улсын ерөнхийлөгч Путиний хувьд Америкийн нэгэн улсын төрийн нарийн бичгийн даргын уулзалт яриа 8 цаг үргэлжилсэн гэдгийг тодтоож байгаа юм. Джон Керри Сочи хотны амарч би Орсон холбооны улсын ерөнхийлөгч түүнтэй ярилцах хангалттай цаг гаргасанд талархал илэрхийлж байгаагаа хэлжээ. За Джон Керри Украиний зүүн хязгаарт Минск 2 гал зогсоох гэрээг бүрэн хэрэгцсэн үед Орсон холбооны улсын эсрэг Америк нэгдсэн улс болоод Европын холбооны хоригийг цослох боломжтой гэж үзэж байна. Үүний зэрэгцээ тэд Ираны цөмийн гэрээ Сирли болон Имений зөрчлийн талаар ярилцсан юм. Энэ уулзалтанд Москва Вашингтоны харилцан ойлголцлын сайжруулахад тусласан гэж Орсон холбооны улсын гадаад хэргийн сайт онцлож байна. Украиний Кримийн хойг болон зүүн хязгаарт үүсэн нөхцөлөд Алмаас Орсын холбооны улс болоод Америк нэгдсэн улсын харилцаа эрс муудаад байсан юм а. Балбад дахиад газар хөдлөж 40 гаруй хүн амь насаа алдаад байна. Өнгөрсөн 4-р сарын 26-нд Балбад аймшигт газар хөдлөлтөж хамгийн сүүлд авсан мэдээгэрлэхэд 8000 хүн амиа алдаж, 14100 гаруй хүн бэртэж гэмтсэн, за 400 гаруй хүн сургуу болсон байсан бөгөөд дээрх сургуу болсон хүмүүсийн дунд 10 гаруй жуулчд байжээ. Тэгвэл Балбын Гемлайн орчим өндөр дахиад 7.3 балын өвчтэй газар хөдлөлт болсон бөгөөд 40 гаруй хүн амиа алдаж, 1000 гаруй хүн бэртсэн тухай мэдээлэлээ. Газар хөдлөлт Балбын цагаар 12:35 минутанд нийслэл Катмандуугаас 76 км зайд болсон бөгөөд ихэнх нутгаар жирхийлэл мэдрэгджээ. За түүнчлэн мэрэгжилтнүүд газар хөдлөлтийн идэвхтэй тохиолдолд Бангладеш, Төвд Энэтхэг болон Хятадын хил орчимд нүүрлэж магадгүй гэж мэдээлж байгаа юм. Хэдийгээр өчигдөр тус улсын ерөнхий сайд аврагчд газар хөдлөлтийн бүсэд ажиллаж байгаа гэж мэдэгдсэн, хүний амь нас эрсдэгүү гэдгийг батлаж байгаа гэж хэлсэн ч гэсэн олон нийтийн зүгээс энэ асуудал дээр анхаарал хандуулж санаа тавьсан хэвээр байна. Северная Корея казнен министр. Хойд Солонгос батлан хамгаалахын сайда нойрмөлсөн гэж цаазлжээ. Хойд Солонгос батлан хамгаалахын сайд Хён Ён Чолыг цаазлсан талаар CNN мэдээлж байна. За өмнөд Солонгосын тагнуулын агентлаг энэ талаарх мэдээллийг засгийн газартаа өгсөн гэж өмнөд Солонгосын хэвлэлд бичиж байна. Тус улсын Йохо агентлагийн мэдээлж байгаагаар батлан хамгаалахын сайд асныг өнгөрсөн 4-р сарын 30-ны өдөр хөнөөсөн байна. Түүнийг агаарын давталтгооноос хамгаалах галаар шатааж хөнөөсөн гэж өмнөдийн тагнуулын албаныхан хэлж байгаа юм. За Хён Ён Чолыг удирдахч Ким Чунд үнэнч бус байдлаа харуулсан гэж буруутгасан гэж таамаглаж байна. Хэдийн ирэх итгэхэд бэрх байгаа ч гэлээ хохрогчийг за ерөнхийлөгчийг оролцсон төрийн арга хэмжээний үеэр унтсан гэж шийтгсэн нь ингэлээ. За тэрээр 2012 оны албан тушаалын шинжилгээний дараагаар Хойд Солонгосын батлан хамгаалахын тэргүүний албан тушаалд томилогдож байсан юм а.